Эрхэм таны хизээний танил Dentaris гэр бүлийн шүдний эмнэлгийн үйлчилгээг танилцуулж байна. Dentaris гэр бүлийн шүдний эмнэлэг нь 2018 онд үүсгэн байгуулагдсан билээ. Тус эмнэлэг нь эмчилгээний 3 эмч, гажиг заслын 2 эмч, согог заслын 2 эмч, мөн мис заслын 2 эмч, 2 совилогч, асрагч гэсэн бүрэлдэхүүнтэй бөгөөд бүгд мэрэгчсэн туршлагатай хамт олон юм. Америк улсын Ultra Dent брэндийн материалаар шүдийг цайруулж, Герман улсын Megafill, Япон, Солонгос, Бразил улсын чанартай материалуудыг эмчилгээндээ хэрэглэдгээрээ онцлогтой билээ. Та бүхэн үзлэг онцлогоо нүр амны эмчилгээ, гажиг заслын эмчилгээ, мис заслын эмчилгээ, гоо заслын эмчилгээ зэргийг бүгдийг нэг доороос аван цагаа химнээрэй. Dentaris гэр бүлийн шүдний эмнэлэг нь ажлын өдрүүдэд 9 цагаас 19 цаг, амралтын өдрүүдэд 11-аас 18 цаг хүртэл ажиллаж байна. Манай хаяг Хаанул дүүргийн 1-р хороо, Инх тавны гүрний баруун урт талд Наран хотхны үйлчлэгээний төвийн 1-р давхарт байрлаж байна. Харилцаг утас 77 тэгтэг тэгтэг 22, 80 тэгтэг 31 87, 88 тэгтэг 62 31. Эрхэм та бүхэн 5 тухтай цэвэрхэн таатай орчинд мэрэгчлийн эмч нарын соёлтой найрсаг үйлчлэгээ авахыг хүсвэл Dentaris гэр бүлийн шүдний эмнэлэг та бүхний өмнө нэлтэй байна.